Манай хадам ээж намайг яадаг гэж хүргэн хүү гэдэг ухаанаа тэргээж өөрт нь таалагдахгүй бүхэнд над руу зандраад өөдөөс нь би буруутай юм шиг тэрдэж сандраа. Шалан дээрх ганц толб, ширээн дээрх ширхэг үүрмэг, шүүгэн дээрх жижиг тоос, амьдрал минь тэгээ сөрөн. Чи чинь тэгвэл баг гэрийн үйлчлэгч юм биш үү? Наадмын хаяандах амьдрал үнэхээр их хэцүү. Наадах чинь юу ч биш. Манайх баг шорон. Харгалзах чинь хатам. Хөдөлмөрийг нь сорон. Очих газартай биш. Орой болгон орон. Угтаж байгаа царайч гэж аимшигтай хорон. Амар заяа өгсөн. Цаг минут хорон. Надад байхгүй. Түүний үгэнд орно. Учир нь хатам ээжийн үг гэдэг хууль. Дагаж мөрдөхгүй бол амьдрал хойцгүй. Хатам ээжийн ааш үнэхээр хэцүү дөө. Хатамчинд нь амьдрал их мөр хатуу дөө. Бодогсон бол хатам ээжийг сольчихсон. Болчихсон. Харчихсан. Хатам ээжийн ааш үнэхээр хэцүү дөө.